I am from Mongolia. I live in Dornod. I am cute and tall. I have black eyes and black hair. I have a wonderful family. I have no sisters and no brothers. I go to the fifth school. I'm in grade fourth. I like to do dancing. I don't like to play volleyball. And my best friend is Amina. My telephone number is 80577967. Okay, very good, students. Very good. Okay. За, манай сургууль дээр энэ жил хүн болох багаасаа гадаад хэлний төслийн сургалт маань хоёр дахь жилдээ хэрэгжиж байна. За, манай сургалтаар манай сургуулийн нийт 3 багш яг сургууль дээрээ бол англи хэлнийхаа төслийг бие дааж одоо хичээлүүлж байгаа. Энэ жилийн хувьд бол багш англи хэлний багш Уянга, Хишгэ, за миний бие Бямбасүрэн бид гурав одоо англи хэлнийхаа төслийг хэрэгжүүлж байна. За, манай төслөөр энэ жил Хятад, Япон, англи хэл гэсэн гурван чиглэлээр 8-аас 10 насны нийт 239 хүүхэд манай сургуулийн хүүхдүүд хамрагдаж байна. За, энэ жилийн онцлог гэвэл Go English жигүүрт сургалтын төвүүдтэй манай сургууль хамтран ажиллаж байгаа. За, өнгөрсөн жил төсөл маань одоо маш амжилттай явагдаж нийт 350 хүүхэд хамрагдсан. За, хүүхдүүд маань бол одоо сурсан мэдснээ эцэг эхдээ тайлгнаж тухайн жилдээ юу сурснаа одоо амжилттайгаар үзүүлж харуулж ингэж төсөл маань амжилттай өнгөрсөн байгаа. За, энэ жилийн хувьд бол одоо мөн 2-оос 5 дугаар ангийн хүүхдүүд маань хамрагдаж байна. За, хүүхдүүд маань одоо нийт одоогийн байдлаар нэг 5 дахь 7 хоногтой хичээл маань үргэлжлээд явж байна. 3 дугаар ангийн хүүхдүүд маань одоо анхан шатныхаа түвшинд англи хэлнийхаа цагаан толгой үсгийг одоо үзээд дуусч байна. За, өнгөрсөн жил явсан одоо хүүхдүүд суурьтай анхан шат буюу одоо 5 дугаар ангийн хүүхдүүд маань энэ жил үргэлжлүүлэн бас хичээлээ судалж байна. За, манай сургуулийн онцлог бол одоо хүүхдүүдэд бага ангийн хүүхдүүд учраас хичээлийг илүү сонирхолтой, одоо хөгжилтэй аргаар тэр дундаа тоглоомын аргыг одоо илүү түлхүү хэрэглэж ингэж заах арга зүгээр хүүхдүүдтэй хичээлээ ордог байгаа. За, мөн ажлын хуудас, интерактив ажлын хуудас дээр одоо ажиллуулж хүүхдүүдийнхаа хэлний мэдлэгийг дээшлүүлж одоо хөгжүүлж байна. Last lesson we introduce yourself, okay? Okay, now we are going to talk, going to introduce yourself. And who is introduce yourself? Okay, very good. My name is Zhao Dolor. I am 9 years old. I am from Mongolia. I live in Dornod. I am cute and tall. I have black eyes and black hair. I have a wonderful family. I have no sisters and no brothers. I go to the fifth school. I'm in grade fourth. I like to do dancing. I don't like to play volleyball. I can dance and cook, but I can't play basketball. My favorite subjects are math and art and English. My favorite food is a dumpling, and my favorite animal is a dog. My favorite color is yellow. My favorite season is summer. And my best friend is Amina. My telephone number is 80577967. Okay, very good, students. Very good. Okay. Okay, now. Okay, what is your favorite season? What is your favorite season? My favorite season is summer. Okay, very good. Хүн болох багаасаа төслийг одоо хоёр дахь жилдээ хэрэгжүүлж байна. За, өнгөрсөн жил бол би яг 2 3 дугаар ангийн 45 сурагчийг одоо хамруулан ажиллаж байсан. За, энэ жил болохоор тухайн хүүхдүүд маань эргээд хоёр дахь жилдээ суралцж байна. Нийт 4 5 дугаар ангийн 20 20 сурагчийг хамруулаад ажиллаж байна. Англи хэлийг маш олон бага насны хүүхдүүдийг суралцахад маш их одоо үр өгөөж өгж байгаад нь маш их талархалтай байгаа. Энэ төслийн сургалтанд хамрагдсанаар хүүхдүүд. Маш сайн одоо англи хэлийг бага наснаасаа сонирхон суралцаж ирээдүйдээ маш том хөрөнгө оруулалтыг хийж байна. Өнгөрсөн жил одоо хүн болох багаасаа хөтөлбөрийн хүрээнд одоо сургууль дээр маань одоо кабинетийг маань тохижуулж ингэж хүүхдийн иж бүрэн ширээ сандал компьютер одоо смарт дэлгэц ингээд өгсөн. Одоо тэгээ энэ хэрэглэгдэхүүнээ ашиглаж одоо хүүхдүүд маань сургууль дээрээ одоо сурч байгаа нь бол илүү давуу талтай байгаа. За энэ жилийн хувьд бол одоо үргэлжлүүлээд ингээ авч байгаагийн учир нь бол одоо сургууль дээрээ илүү одоо яг кабинет дээрээ хичээлж байгаа гэдэг утгаараа өөрийн сургууль дээрээ хичээлж байгаа нь илүү давуу талтай байна. Repeat after me, okay? Okay, first I read and after you read, okay? Okay, first job is doctor. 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 Dentist. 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 Cashier. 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 Builder. Builder. Reporter. Reporter. Tailor. Tailor. Nurse. Сувилагч. Wait. Wait. Оо, малын эмч байна тийм. Wait, малын эмч. Dancer. Бүжигчин. За өнгөрсөн жилийн хамрагдсан хүүхдүүд маань одоо энэ жил дахин үргэлжлүүлэн хамрагдаж байгаа. Тэд нар нь одоо 10 настай хүүхдүүд байгаа. За тэдний давуу тал гэвэл одоо өнгөрсөн жил одоо суураа тавиад ингээд амжилттай суралцсны үндсэн дээр Пирсон хичээлээр одоо илүү одоо суураа анхан шатаа ингээд тавиад ороод ирсэн учраас тэд нарт одоо цаашид үргэлжлүүлж хичээлээ сурахад бол маш дөхөм болсон гэж үзэж байгаа бидний зүгээс. Бага насны хүүхдүүд бол яг тодорхой амрагдаж байгаагүй. Одоо энэ бол илүү онцлог байгаамаа гэж ойлгож байна.